Дижитал Эрдэнэт MC цэг mn гэж ороод хүний нууц рүү ороод хүний нууцын дотор оронгуут портал.Эрдэнэт MC mn гээд линк маань шууд холбогдчихсон байгаа. За, энэ дээр Эрдэнэт үйлдвэр гэдгийг сонгоод эсвэл нэг удаагийн кодоор нэвтрээд орж болно. Эсвэл одоо SSO-өөрөө нэвтрээд орж болно. За, нэвтрээд орохоор оронгуут хүний нууц модуль руугаа ороод амралт чөлөөт рүү ороод хүсэлт илгээх гэж ороод, за, ямар чөлөө зөвшөөрөл авах гэж байгаа бичээд ээлжийн амралт. За, тэгээд он сараа сонгоод, за, тэгээд илгээх дарахаар энэ дээр орлох ажилтангаа заавал сонгох ёстой. За, хэрвээ орлох хүн байхгүй бол өөрийнхөө бүртгэлийн дугаарыг бичээд илгээх дарна аа. За, илгээх дарахаар хүний нөөцийн мэргэжилтэнд хүлээгдэж байна гэдэг ингээд цонхон дээр харагдах ёстой.